Өдрийн мэнд хүргэе. За сайн байцгаана манайхаан. За өнөөдөр ингээд манай Анужигийн 18 насны төрсөн өдөр болж байна. За хэдүүлээ өнөөдөр хамтдаа. За тэгээ эхний эхлээд манай салатнуудыг мэдээж тэгээ энэгээр ингээд чингэж авах ёстой. Энэ шинэ ногооны салат. Тэгээ энэ болонгуут цезар салат. Тэгээ энэ болонгуут ийм гоймонтой салат. За ийшээ хараад эхний Гуяш. Гуяш. Энүүгээр энийг ингэж авах юм шиг байна. Энүүгээр ингэж авах. Yeah. Next хоол. Үхүү. Энэ бол живг юм шиг байна. Миний харж байгаа. Яг зөв. Амтлан будаатай. Амтлан будаатай. Oh my God. За, энүүгээр хутгаж авна мэдээж. За next food. Йой. За. Энэ дахиад би яг одоо идэхийг хүсэж байна. Маш их. Маш их идэж Би өлсөөд байна. Өглөөнөөс шүж идэв. За тэгээ манай ийм юунууд Dessert. Энэ яагаад бейконийг яагаад би алимаар боосныг биш алимыг яагаад бейконоор боосныг ойлгохгүй. Гэхдээ амсч үзээд болно. Гэхдээ би бейкон идэх учраас энийг угаасаа амсахгүй. За энийг бол би амсна гэж бодож байна. Учир нь гэвэл энэ жимс тэгээд жимсэн дээр яагаад помидор байсныг би бас мэдэхгүй. Харагдсан юм шиг байна энийг онцож. Хамгийн доод талынх нь манго юм уу? Мэдэхгүй. За энэ бүр аймар гоё харагдаж байгаа ерөөсөө. Үу энийг иднэ. Жуснууд. Тэгээд ширээн дээгүүр нэг уус нэг ондоо байгаа хүн болгон. Тэгээд бид хоёр хөгжөөгч хүмүүс юм. Хөдөлгөөн байна guys. Манай дүү нар байна. Тэгээд хамгийн анхны цагаа барьсан хүн бэлэг сайхан байлаа. За, за сэтгэл сонсъё. Гоё гоё юм байна. Гоё юм байна. Хар цагаан хувцас яасан бэлээ уучлаарай. Би тийм мэдэхгүй шүү. За энэ бол чамтай л ярих асуудал байна. За эхний асуулт хамгийн дуртай кино. За Harry Potter, Marvel, True Beauty, Mr. Queen. За гурван хүн зөв хариулсан байна. За нэг дахин явж байна. Дөөдөө. Дуртай дуучин гэдэг асуулт байна. За, одоо нэг дахь явж байна. Бэни. Асуулт. Дуртай амьтан гэсэн байна. За, бүгдээрээ амсна. За. Шинтуяа. Ээ. Хамгийн их айдаг зүйл гэсэн асуулт байна. За, хариултуудыг харцгаая. Харанхуй, сүнс, муур, аалз гэсэн байна. Хариулт муур хариулт байсан байна. За, хэдүүлээ. Байраа харцгаая. Үу, стрикт болчлоо бүр. За, дуртай хоол гэсэн асуулт байна. За, хариултууд докторийн нудаатай хувирах, цуйван, сангилсал гэсэн хариултууд байна. Гэснээр оо, тэр юм дээ. За, гурав дахь асуулт дуртай үг гэсэн байна. За, баяр хүргэе. Ваа, мэддэг байна. За, яаж өөрчлөх вэ? За, дахь асуулт дуртай ном гэсэн байна. За, За, sorry guys. My bad. За. Дуртай сархан бөмбөгийн тоглогч гэнэ. Би харцгаая. Зөв хариулт авах байсан байна. Яа. Тэгэхээр асуулт хамгийн хийх дуртай зүйл гэсэн байна. Арав дахь асуулт дургүй зан гэсэн биш. За, цаг гаралгүй зөв хариулт байсан байна. Баяр хүргэе. 11 дахь асуулт гутлын size гэсэн байна. За, гэж бодож байна. 36, 37, 38, 39. За, зөв хариулт 37 байсан байна. Энэ одоо Мэдчих хэвээр баг. Тэгэхгүй гэж. Гэсэн байна. За, энэ бол өвөл, зун, хавар, намар гэсэн байдаг хариу. Яа. Ингээд намар өтрээс байсан. 14 дахь асуулт ердөө хоёр асуулт үлдсэн байна. Хамгийн их хэлдэг үг мангар юм уу? Йоо, ацка. Дуртай амттай. За, энэ бол амархан байна. Шоколад, торт, эзэний чихэр, зэм гэсэн байна. Үгийг хараарай guys, so cute. За, сүүлийн асуулт. За, хэдэн явна? За, сүүлийн асуулт дуртай цэцэг гэсэн байна. За, энэ бол За, хариултыг авъя. За, баяр хүргэе. За, нэг, гурав. Болгоомж байгаа шүү дээ. Хоёр. Би чамайг инээлгэж За, нэг. Яг л байлаа шиг өнөөдөр чамайг анхааруулж чи манай Шинэ баяр хүргэе. Хэлцгээе. Найзтай хайртай шүү. Шүү. Найзтай 18 насанд хүрч. За, найзтай 18 насанд хүрч амьдрал төлд явж байгаа өдрийн мэндийг хүргэе. Аяа орол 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 надад. Өдөрт өдрийн мэнд хүргэе. Хэцүү үед ингээд төсөл тэмцээд зөндөө баярлдаг шүү. Тэгээд төсөл мөрөөдлийн төлөө тууштай тэмцэж зорилгодоо заавал хүрээрэй. Ээж хаа ачийг бас хариулаарай. Зөндөө хайртай шүү. Найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгээ 9 сард хятад яваад мундаг хүн болоод их юм сураад ирээрэй. Хайртай шүү. Тэгсэн юм уу гэхэл. За, тэр кат мат. За, юун түрүүнд Анужин найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгээ цаашдаа улам илүү хичээж, хүссэн сургуульдаа ороод, хүссэн зорилгодоо хүрээд мундаг хүн болоорой. Хайртай шүү. Аа, за. За, Анужин найздаа 18 насны төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгээ юу санасан 9 цагаан хүсэл нь би санасан бүхэн санаачлан гүйцэл сарваасан бүхний анхыг найз нь ерөөж гинөө. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Найздаа 18 насны төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгээ ээжтэй болон тэгээ цаашдаа амьдралд амжилт хүсье. За ингээд Ануучиндаа төрсөн өдрийн мэнд хүргэе. За ингээд тэгэхээр ингээд найзлаад аягүй удаагүй ч гэсэн миний ингээд хамгийн сайн найз болоод бүр үнэхээр амьдралын минь сайн найз болсонд маш их баярлалаа. Тэгээ баярлалаа гэдэг үгийг ерөөсөө хэлж үзээгүй байх. Тэгээд чамд маш их баярлалаа гэдгийг аймар хэлмээр байна. Тэгээд зөндөө их хайртай шүү. Тэгээд удахгүй тэгээ хүссэн мэт тэгээ хүмүүс болоод тэгээд мундаг том хүмүүс болоод тэгээ бүгдээрээ аягүй гоё явснаа. Тэгээд зорьсон зорилгодоо заавал хүрээд мундаг хүн болоод ирээрээ хайртай шүү. Төрсөн өдрийн мэнд хүргэе. шүү дээ. За Анучин найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Эрүүл их аз жаргалтай амьдраарай. За за. Анучин найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгээд санасан зүйл бүгд татаж амжилт дүүрэн явж явах болтугай гэх. Энэ Ануучаа за тэгээд төрсөн өдрийн мэнд тэгээд хэдүүлээ гоё тэмдэглэж байгаа гэж найдаж байна. Тэгээ 18 нас хүрсэн насан турш өдрийн мэнд тэгээд хайртай шүү. За Ануучиндаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Юуны түрүүнд 18 нас хүрч байгаа баяр хүргэе. За тэгээд найздаа зөндөө их хайртай шүү. Тэгээ үргэлж миний хажууд байдагт баярлалаа. Тэгээд явж байгаа гэдэг чинь итгэж чадахгүй нэ. За ямар ч тач сайн том муутай бүх үед маань хажууд маань байдагт баярлалаа. Намайг ойлгож дэмждэгт баярлалаа. Хайртай шүү. За тэгээд төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй. Тэгээд хэдүүлээ үсээ хэзээ ч холбоотой байхаа болихгүй юм чаа. Тэгээ аймар гоё найзалцгаа насан туршдаа. Тэгээ хайртай шүү. Найзтай төрсөн өдрийн мэнд хүргэе. Ануучин найздаа 18 насны өмнө төрсөн өдрийн мэнд хүргэе. Үүнд он удаан жил найзалж хүлээж явах болтугай. Ануучин найз маань одоо хүссэн бүхнээ ингээд гүйж авахыг ерөөе. За хайрт найз Ануучиндаа төрсөн өдрийн мэнд хүргэе. За цаашдаа эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Амжилт хүсье найздаа. Найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгээд хажууд хамт байдагт баярлалаа шүү. Баярлалаа. Амжилт хүсье. Анууч найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Өнөөдрийг мартах гаруйгүй сайхан тэмдэглэцгээе. Тэгчээ. Тэгээ ирээдүйн ажил үйлсэд амжилт хүсье. Найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Найздаа дуудаагүй байгаа ч гэсэндээ тэгээд хамт байхад таатай байдаг шүү. Баярлалаа. Анууч төрсөн өдрийн мэнд хүргэе. Бид хэдтэй ажил үргэлж хамт байж хөгжөөдөг баярлалаа. Цаашдаа ч гэсэн илүү олон туршлага хийцгээе. Баярлалаа баяртай. За. Найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Энэ гоё үед нь хамт байж чадаагүй уучлаарай. Тэгээд тэдий хол байгаа ч гэсэн чи миний хамгийн сайн найз, миний хамгийн чухал хүн минь шүү. Миний найз байдагт баярлалаа. Хайртай шүү. За хоёр шиг iPhone хөөе. Хоёр шиг iPhone авчирчихсан. Хоёр шиг iPhone. Хоёр шиг iPhone. Суугаарай, суугаарай, суугаарай. За 2 сар биш би 2 сар дотор 2 сар дотор. Жоохон өөрөө аюултай байгаа. Одоо. Аха. За гурван ширхэг Бонакогийн таглаа. Харуулаарай. За салаа салаа салаа. Яраа яраа яраа. Эд нэг Энэ. Ширээнээс нь шүү дээ. Манай ширээнээс бүгд ирээ. Манай ширээнээс наач. За. Та хэд одоо гүйгээд ав бүжиглээд байгаа юм уу? За оймс олъё. Хоёр ширхэг. Оймс шүү. Өөрөөс авахгүй. Өөрөөс авахгүй. Өөрөөс авахгүй. Өөрөөс авахгүй. Өөрөөс авахгүй. За суулаа суулаа. Цаач яах юм? байж. Ой. Амс өгөхгүй. Үгүй шүү. Өрөөсөө амсаа буцааж өгөөд өрөөсөө амсаа нэг гартаа өгч. За, нэг гартаа өглөөрөө авчирсан юмсан. За хай. За, харъя. Харъя. Амсаа дээш өргөөрэй. Амсаа дээш өргөө бүжиг. Амсаа гайхал маркетинг хий. Цагаан үдээс, цагаан үдээс, цагаан үдээс, цагаан үдээс. Нэг гараараа, нэг гараараа. Нэг гараараа авна шүү. Амсаа гараараа аваарай. Амсаа гараараа аваарай. Амсаа гараараа авна шүү. Авна шүү. Амсаа гараараа авах шүү. Амсаа гартаа байсан бастай. Харуулаарай дөөний. За, нэг сандал дутуу байна. Хэн дутуу байна? За, гүсээ. Я. Яа. Одоо наа үдээсээ хүзүүгээр ингээ ороогоод ингэ. За. Бүжиглээч юу вэ? Сандал. Эмэг эмэг эмэг. Гараарай шүү. Амсаа гараарай, амсаа гараарай. Эмэг харуулаарай. Менежер. 어, 만나주시죠. Bye bye. Ой, за, сууд, сууд, сууд. Шүү. Манай эмэг. За. Ой, манайх манай тийм. За, татлаа. Атаа явж. Подол, подол, подол шүү. За, за. Ээ. За, сайн хасагдсан хүмүүс маань эзэлсэн юмнуудыг өгөөрэй. За, Хасагдсан хүмүүс, хасагдсан хасагдсан хүмүүс өгнө шүү. Та наад подолкоо дээгүүр өмсч өмссөн байгаа юм дээр өмсч. Аюулаа. Бүжиглээ. Бүжиглээ шүү, заавал энэ аялыг бүжиглэх эхэлнэ шүү. За, тэлээ тэлээ. Баг үеийн ширээн дээр очиод хамгийн олон хувцас давхруулж өмсөж ирсэн ялна. Oh my gosh. Зогсож байгаа байж. Эмэгнүүд авчих. Эмэгнүүдийн өгч одоо. Энэ яаж байгаа юм бэ? За, явсан. Аяа өглөө. Хурдлаарай, хурдлаарай. Өмсүүлээч, өмсүүлээч наадхандаа. Яваарай. Яваарай, яваарай. цаг дуус болоогүй шүү. Батука гүүгээрээ гүүгээрээ гүүгээрээ. За, за, наа чинь унаад ирсэн байх юм бол тооцохгүй шүү. Яаж унасан байх юм. Бүтэн өмсөлтөө байх тооцохгүй шүү. Би тооцохгүй. Гурав. Дөрөв. Оо, нэмсэн шүү, харсан шүү. Тэгэхээр. За. За, тав дахь. Тав дахь. За, дараагийн нь. За, зургаан дахь. За, долоо. Хөөе, хурц нэмэхгүй шүү, тийш явахгүй шүү. Let's go. 13. Хөөе, Батоюныг дуудаач. За, өөрийнх нь өмсөж байсан хувцас болоод тооцогдох юм уу? За, одоо За, Энэ үдээс. За, нөгөөх нь цааш. Оо, цааш нэг. Хоёр тэлээ. Хоёр тэлээ. Гурван. Хөөе, эхнийх нь хэд байсан? Гурван байна, гурван. Эхнийх нь 13. За, хоёр тэлээ, гурван тэлээ, дөрөв. Зургаа. За, долоо. Юу болчих? Найм. Аймар өсөлжээ. За, 12. Шалтгаан байна. За. Аа, юу вэ? За, 13. 14. 14. Энийг За, дүүгийн манайхаа. Ой, чи яаж ч юм? Яс яатаас чи айн гэж бодод юм аа? Нэг үг шиг ярихчаал. За, болио төгөө унтлаа бэлэн ам шаардлагагүй. Хаашаа чи ой? Ой! Жагри ой! Хаашаа? Ой! Чи наан дээр хөөе чи ой. Ой. Чи грам өргөмж болохгүй чи ой. Зайлаа. Юу вэ, цагаан алгаа минь? Чамайг харах гэтэл хамаг биеийг чинжигнэ, энэ дурлал уу? Тийм. Өнөө өрөө завтай юу? Манай төрөө дээрээс. За, дараа Нана юу хийж байгаа юм бэ? Наашаа. Юу гэдэг юм бэ чи? Амтах юм аваа ярьж л та. Юу яагаад байна бэ? Одоо Чи одоо хичээл муу хийхгүй гадар дотор явах юм аа. Хичээл муу хийхгүй. Сайн сүхээ сүхээ гээд яваа. Угаасаа сүнс орох нь үнэн юм чи яагаад байгаа юм бэ? Чи яагаад сүнс орно гэж бодоод байгаа? Надад өгч үжиглээ барахгүй. Үгүй чи би зүгээр л сүнс орж идэх үү? Үгүй чи та надад жоохон ч гэсэн итгэлтэй. Яагаад? Гэхдээ чи надад муугараж барахгүй. Яа, би баран штэ. Та надад нэг ч жоохон ч гэсэн итгэлтэй идэх үү? Надад чи бүр финалийн. Та өөр та яагаад надад итгэхгүй байгаа юм бэ? Гэхдээ чи надад барахгүй штэ. Бэл бэл. Хүмүүстэй ийм царайлаг залуу сагсыг бол тулц тоглоо. Яа. Бидний эзэн эзэн нараа тийм ээ. За, тэгээ манай давуу талтай хоол айгу бага байсан. Тийм. Ерөөсөө тэгээ гэрээ ажил аймар сайн. Айгу сэтгэлтэй. Өөртөө итгэлтэй мөнгө төгрөг сарын орлого 2 сая. Болоос нэг. За, тэгээд ийм сайхан залууг авахыг хүссэн охидууд чат өрөө. Баттан сүхээрүү. За, баярлалаа. Манай залуу бол хоолыг цэцгийг угаан, аргыг угаан. Юу? Наад солиоч юу? Наа найз чи чадахгүй юм жоохгүй. Би 100 айлын би чадна гэж солиорч. Ерөөсөө энэ ийм сайн найзыг манайх ерөөсөө зараж үзээ. Та аваарай. Ийм хөөрхөн. Ерөөсөө ийм хөөрхөн чи би өөрөө авлаа. Зархаа болсон. Ийм сайн байснаа бэлэг өнөө. Ирээдүйн эдэг өсөн найз. Эдэг миний найз тооцоо. Это миний. Больше. За. This is the first time in charge of. Бага бага. За, одоо манай найзыг харж байна уу, одоо хөлдөөн жороотой, хүзүүдэн болцогтой, урт сайхан зоотой, уужуу сайхан ташаантай, жоног хоёр чихтэй. Да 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 да. Манай энэ найз айгу ухаалаг. Заримдаа тэрэг. Манай энэ найз байгаа зөө. Наа чи өглөө шүдээ угааж байхдаа англи хэлний 3000 үг цээжилдэг. Hello everybody. Nice, гоё гоё орж ирсэн. Одоо нэг босож зогсъё. Oh, nice. Метр 85 арагшаа харъя. Урт сайхан зоогоо харуулъя. Уужуу сайхан ташаагаа хөдөлгөе. Хөлнийхөө жороо жороо жороо. Оо, гоё. Цаг харуулах мартсан. Цаг хэд вэ? Вау, 9:44 болж хийж байна. Харин цаг болсон уу? Болсон гэнэ. 9:44. Аа. За, ерөнхий нэг ойлгосон байх аа. Тэгээд охин мохин ам гэж байхгүй юу? Монгол улсын арслан Оюунбаатарын Бат Оюун. Аа, Оюун Бат Оюуныг ховорхон төр сайн да. За, нэг дэвэн шоу харуулчих. За. Багануур өмчөөд компани бүх Багануур Баатар сагсан бөмбөгийн холбооны эсэргүү. За, ер нь бол спортыг бол голохгүй бүх спортоор хичээлдэг. Бүгдгээр Волейбол тоглоно, хөл бөмбөг тоглоно, теннис тоглоно, бильярд тоглоно, фиси тоглоно, бүгднийг тоглоно. Охидуудаар тоглоно. Ямар ч спорт хамаарахгүй. Байн байвал толгойг нь эргүүлнэ, охин байвал эргүүлэн харуулна. Одоо өөр болно. За, хийж чадахгүй юм байхгүй тий. Хоол моолыг бас малцуул шүү дээ. За, Жапан магтаа. Жапан магтаа байж болоогүй юм. Чи орж юм. Үгүй. Болоогүй. Болоогүй. За. Манай Батоюн сагсан бөмбөгөөр гавьяат тамирчин, үндэсний бөхөөр Монгол улсын арслан. За. Одоо Жапан дуу юу? Дуулна шүү. Хэрэгтэй хангаагаа хонгороноо. Гэхдээ Баян гэдэг чи одоо хэнтийг их шүү. Тэ. Би гэхдээ би гитар магтана одоо. Олон улсад нэртэй. Чи өөр хөлөг гэж. За, боллоо боллоо. Өө чи. Манай энэ табаагаас эхэлсэн юм. За, Бат Оюуныг ахиа магтаа. Дуусахгүй юм чинь. Оо, математик нүгэлтэй болж. Физик мэзикийн томьёо бүгдийг цээж мэднэ. Нэг хурдны томьёо. Замыг хурдад нь хуваагаад хутлаа гарна. Хурдыг олохгүй. Та нар мэдэхгүй болохоор худлаа гэж бодож иж магадгүй. Гэхдээ зөв. Өөр юм аа. Өөр чаддаггүй юм байгаа. Үнэтэй суурь нэг солонгосоор нэг Хоол одоо чадах юм уу? Тийм заваарсан юм уу чам? Солонгосоор өөрийгөө танилцуулъя. Танилцуулахгүй юм. Чи өмнөөс танилцуул. Жоо нууц авьяас байгаа юм. Нууц авьяас. Цагаан илаа хөргөжлөхгүй болохгүй. За. Дугаар хэлчих юм бэ. Октоо залуу нүгөөсөө. Хэлээч тий зүгээр дуурай. 88 06 23. Дараахан дугаараа хэлээд нөгөө дугаараа болохгүй шүү. За. Пандора ч юм уу дансран мансран зүүгээд үзчихээ сан мүсаа ингээ бүр аймар гоё гэсэн байхгүй. Яг цаасраад. Тэгээл тэгсэн чинь тэгээ телефоныг Дансрангаас надад аймар гоё болж өгсөн. За эхлээд Дансран гэсэн гарч. Аймар гоё шүү. За эсхийн үнэгний домог гэсэн юм. Үнэгний юутай юм шиг байна. Үнэг нь өөрийг нь үнэг нь одоо ер нь бол энэ зүүднийх нь утга учир нь хүүхэд зүүдэндээ уйлж инээх нүүрний хувирлыг монголчууд үнэгчлэх гэж ярьдаг. Ер нь бол хамгаалалт. Тийм, хамгаалалт. Тийм. За одоо Монгол би их төвцсөн л дээ ээжтэй хамт Тийм. Хамгийн түрүүнд. Үу ямар хөөрхөн. Гоё. Үу ямар хөөрхөн. Чихний яваад ээжтэйгээ холсчих юм шүү. Үу ямар хөөрхөн юм бэ? Ямар сэтгэлтэй юм бэ те. Энэ ардаа. 8-нд Манай төрсөн байна. Харагдаж байна. Би дахиад яг уйлах гээд байна.